хүчний эвлэл ажил олгогч эцсийн холбооны төлөөллөлд үтсэн байна. Улс орны эдийн засгийн хүндрэл бэрхшээлтэй нөхцөл байдлыг харгалзан нийгмийн бүхий л төвшөнд 2015 онд дуусах хугацаанд иргэдийн цалин хөлс тэтгэвэр тэтгэмжийг нэмэгдүүлэх тухайд ярих шаардах биш. Төр хувийн хвшлийн байгууллагууд үйл ажиллагааны өртөг зардлаа аль болох бууруулах, хэмнэлтийн горимж шилжих, нийтээрээ хамтарч ажиллах уриалгыг засгийн газар үйлдвэрчний эвлэл ажил олгогч эзэдийн байгууллага гаргаад байна. Уриалгын баримт бичигт талуудын төлөөллөлүүд гарын хэсэг зурлаа. Зардал хэмнэж болох бүх зүйлийг хэмнэх ёстой. За монголчууд бид уулуурхан баялагын одоо хэд үнийн өсөлтийн хөөсөн дээр бас олон жил бид цамлаа, баруун солгоогүй их мөнгө цацсан байна. Одоо монгол гэж айлыг цаашид авч явахын тулд бид мөнгө ухаалаг зарах хэрэгтэй юм. Зайлшгүй шаардлага зүйлдэ зарья. Монгол улсын одоо ТЭЗ-г жирдэг төрийн өндөр албан тушаалтнууд, улс төрийн өндөр албан тушаалтнууд цалингаа жишээлбэл 25-30% бууруулъя гэдэг ийм шийдвэрийг засгийн газар гаргасан байгаа. Тэгэхээр хэмнэж болох зүйлээ бүгдээр хэмцгээе. Төсвийн тодтоглоор бас хэмнэлтийн одоо энэ жагсаалт орж ирэх байх. Бизнес эрхлэгчдийн хувьд бол нөхцөл байдал хүнд байгаа. Бид нар энэ уриалгыг гаргахтаа бол засгийн газартай ярилцаад одоо ерөөсөө энэ хэдэн үндэснийхээ үйлдвэр эрхэлж байгаа татвар төлж байгаа бизнес эрхлэгчдийг дэмжиж ажиллаач. Эднийг дэмжиж ажиллах юм бол одоо ажлын байр чинь бол тогтвортой хадгалагдана. Ажиллаж байгаа хүмүүсийн цалин мөнгөс бол тогтмортой олгогдоно. Тийм учраас бол энэ дугаа жоохон анхаарч ажиллаач гэдэг ийм зүйлийг бол засгийн газартай ярьж тохиолж байгаа. Засгийн газар энэ хүлээж авсан гэж бид ойлгож байгаа. Харин нийтээрээ зардлаа танах хэмнэлтийн горимж шилжих явцад ажил эрхлэгчдийн орлогыг бууруулахгүй байх, ажлын байрыг нь хадгалах, хөдөлмөрлөх эрх ашиг нь хохирохгүй байх ёстой гэдэг тухайд ч талууд сануулж байна. Хямралыг улам гүнзгийрүүлэхгүй байх үднэс өнөөдрийн уриалгыг гаргаж байна. Ажлын байрын одоо баталгааг одоо бүх шатандаа хадгалж хамгаалъя. Цалин орлогын бодит худалдан авах чадварыг бас хадгалж хамгаалъя. Үнийн өргөдлөөс энэ цалин орлогыг бас хамгаалъя. За тэр хүрээндээ бас энэ үйлдвэрчний эвлэн байгууллагын тавьж байгаа энэ цалин орлогыг нэмэгдүүлэх энэ байр суурил тууштай хэвээрээ байгаа гэдгийг энэ уриалгатаа бол тодорхой тусгцсан. За 2015 оны 7-р сарын 1-ээс эхлэн төрийн зарим алба хаагчдын цалин хөлсийг нэмэгдүүлэхэд зориулж 90 тэрбум төгрөгийг улсын төсвөөс зарцуулахаар засгийн газар үйлдвэрчний эвлэл ажил олгогч эзэдийн байгууллагын төлөөллөлүүд төрөнд нь тохиролцож хилцээр байгуулж байсан. За гэвч тухайн хилцээрийг хэрэгжүүлж чадаагүй байна. Харин улсын хурал засгийн газар 2016 онд иргэдийн цалин хөлс тэтгэвэр тэтгэмжийг тодорхой хэмжээгээр нэмэгдүүлэхэд анхаарах шаардлагатай гэж нийгмийн түншлэгч талууд үзэж байгаа юм.